манай ингээ хаалга болгоод байгаа юм шиг нөгөө витаминд тэмцэлэг чанга хатгалж болоод байгаа хэрэг байна. Тэр нь та ихэд юугаараа мэддэг тиймээ амтаа мэддэг юм. Тийм болохоор хоол ингээ та ихэд амсуулах гад ингээ мэдрүүлэхтэй гэдэг багхгүй юу? За тийм яаж энэ витаминд чанга хатгалж болгох юм гэвэл ерөөсө технологи байгаа юм. Нэгдэн технологи гэдэг технологи хоёрт нь оптикийн, гуравт нь жирамик гэдэг одоо манай хуулахтай нөгөө наалдаггүй. Ийм хуулахтай наалдаггүй юм тайлбарлаж байна. За тэгээд би ихэд энэ дээр хоолоо тавьчихад тэр нөгөө гурван технологи яарэ. Одоо болохоор би энэ винегрит гэсэн салат хийчихэж байгаа. Тэгээ винегрит салат хийж чинь нөгөө энэ гурвыга гурван хүн өсөн зүйл гэж чангаж штэ тий. Тэгэхээр манай сав өөр арга болчихсон гэсэн. Тэгээд тосолсны чангахгүйгээр гурван ингээд савд ингээд хамтсан хүмүүстэй дээр нэг 50 грам орчим усаа усных нь уурын зүжигнэж болгодог. Тэгэхээр яг уу тэр энэ гурван яг ижил температуртай ийм нэг температуртай савд болчих нэг цаг хугацаанд гуруулаа өөр өөр бацаараа болчихдог. Энэ гурийн болц нь өөр шүү дээ. Хүмүүс хурдан болдог. 104 амжин 2 бол нэгэн хурдан болцтой. Тэгэхээр гуруулаа яг өөр өөр хүн болцоор болдог. Тэрүүгээр одоо нэг юм технолог мэн харагдаад байгаа байхгүй юу? Энэ гурван амжин усны төрөгө чангарч ингээд нэг өнгөн амин нүүдэг шүү дээ. Тэгээд ингээд хийцэн бахад бол энэ хүмүүс хүмүүс үгүй ингээд нүгээр бүр улаан улаан болох хэрэгтэй. Тэгэхээр хийхгүй гэсэн. Яг гуруулаа өөр өөр хүн болцоор тэгээд өөр өөрийнхөө өнгийг ингээд хадгалаа. Тэгээд амтаа хадгалаад ингээд болчихдог. За энэ нь бас яах вэ? Баярлалаа. Тэгээд энэ за энэ за ингээд байна. Яа, юм нэг энийгээр дүүрэн гахад нэг 50-80 грам ороод баг зэргийн бах юм бол 30-50 грам ч юм уу тий. Усаа жоохон харууллаа. Өөрөстэй аяндаа нөгөө тогоогоо аваад хэрэглэж байгаа хүмүүс. Яа, гарт олчтын дөө за энэ зэргийн ус ихээр юм бол